За сумын газар саяда би нэг зүйл хэлсэн юм аа. Уул уурхай том төслүүдэд хөдөлгийа гэд та яриад хилээд байна. Энэ зөв үү? Гэхдээ уул уурхай том төслөө хөдөлгөхөөр чинь Эрдэнцэг хот босохгүй байгаа хөөхгүй. Оронд нь энэ тент хаос усаад байгаа хөөхгүй. Энэ улсын чинь 36 мянган хүүхэд цэцэрлэгт орж чадахгүй үлдээд байгаа хөөхгүй. Зам тавилаа юугаар босгов? Үйлдвэр барилаа юугаар босгов гэсэн чинь өр бонд зээл гээд байгаа хөөхгүй. Уул уурхайхаас орсон мөнгө хайцсан бэ гэхээр байхгүй болчиход байна. Нэг ясанда уул уурхайгаа ашигласан мөнгө чинь төрдөөнч хэрэг болохгүй, түмэндээ ч хэрэг болохгүй байна.